За хамгийн ихний засвар болох фонтуудыг replace хийх буюу яг байгаа фонтыг өөрчлөх. За энэ бол зүгээр жишээ темплейт. Тэгээ мөн PowerPoint дээр нээсэн байгаа. За темплейт болгон яг өөрийн гэсэн фонтуудтай. За тэгээд тухайн одоо апдейт хийж засвар хийж байгаа темплейтийн фонт угаасаа хамт ингээд дагалдсан. Тэгэхээр тэр фонтыг эхлээд компьютер дээрээ суулгах хэрэгтэй. Тэгээд фонт нь өөрөө дотроо хэд хэдэн төрөл байгаа. Тэгээд тэр бүх төрлүүдийг нь эхлээд компьютер дээрээ суулгаж ийж дараа нь энэ PowerPoint дээр ажиллана. За тэгэхээр за жишээлбэл яагаад энэ нэг фонтыг яг ингэ солих юм шаардлага гарчиж байна вэ гэхээр хуучны одоо 2014, 15, 16 онуудад хийгдсэн темплейтүүд тухайн үеийн яг тийм тренд фонтуудыг ашиглаж ирсэн. Тэр нь одоо ингээд 2023 онд болохоор тэр яг тэр фонт байсан вебсайт нь ч юм уу эсвэл тухайн фонт нэрөөсөө ингээд сүүлийн үйлдвэрлэлийн системүүд дээр эсвэл сүүлийн програмууд дээр ажиллахаа болчиход байгаа учраас ялтчгүй энэ хуучин темплейтүүдийн фонтыг нь солих хэрэгтэй. Гэхдээ бүх темплейтийн фонтыг солино гэсэн үг биш. Яг юм шаардлагатай. Өөрөөр хэлбэл бүх фонтыг Google фонт руу хөрвүүлж байгаа. Хэрэв Google фонтод байхгүй байгаа фонтыг бол ялтчгүй Google фонттой яг ижил төстэй фонт руу хөрвүүлэх ийм шаардлага гарчиж байгаа. За энэ дээр бол жишээлбэл энэ Roboto гэдэг бол угаасаа Google фонт. Гэхдээ энэ зүгээр жишээ. Одоо энэ жишээлбэл энэ Roboto гэдэг фонтыг Google фонт биш гэж үзээд үүнийг одоо Poppins гэдэг Google фонтод байдаг фонт руу хөрвүүлээ гэдэг дээр одоо яг энэ жишээ явагдана. Жишээлбэл энэ Google фонт дээр бол өөрөө Google ч өөрөө юм асар юм өргөн хүрээний маш олон төрлийн фонттай. Тэгээ яг энэ Roboto-той одоо адилхан фонт жишээлбэл энэ Poppins гэдэг. Гэхдээ энэ ямар фонт болгож өөрчлөх үү гэдэг нь угаасаа анханасаа ингээд тийм цаанаасаа ингээд заавар тавигдчихна. Тэгэхээр тэрийг заавал одоо ямар фонтоор солих уу гэдгийг хайх шаардлагагүй. За Roboto жишээлбэл энэ Poppins гэдэг фонтоор одоо болгож өөрчлөе гэх юм бол за энэ жишээлбэл ингээд Roboto бай. За энэ Dotly энэ ч гэсэндээ мөн Roboto. За энэ description ер нь темплейтүүд бол ерөөсөө нэг 2-3 хэлбэрт л хуваагдсан байгаа. За гарчууд бол хөвчлэн нэг ер нь бол темплейт нэг ихтэй л 2 төрлийн фонт ашигласан байдаг. За ер нь хөвчлэн нэг л фонтороо нэг фонт дотроо 2-3 тухайн фонтны 2-3 төрлийг ашигласан байгаа. За жишээлбэл энийг гарчиг гэж үзэх юм бол энэ гарчиг bold байгаа байхгүй. За тэгээ description гэдэг. За энэ бол ингээд бас мөн Roboto. Гэхдээ Roboto дотроо light байгаа хгүй. Энд дээр ингээ ямар фонт нэгэ харагдаж байгаа. За жишээлбэл энэ болохоор за мөн Roboto. Тэгээ Roboto дотроо юм bold байгаа хгүй. Хэрвээ энийг ингээ light болгох юм бол энэ чи ийм болчихно. Тэгэхээр энэ дизайн өөр алдагдана гэсэн. Хамгийн гол нь энэ засвар өөрчлөлтийг хийхдээ дизайныг нь юусаа алдагдуулахгүй байх нь их чухал. За тэгэхээр одоо энийг ингээ Poppins болгож өөрчлөе гэхээр edit-снээс find гээд replace fonts гээд байна. За энийг ингэ Roboto. За энэ бол өөрөө Roboto bold гэсэн үг. За bold гэдэг нь өөрөө танигдсан байгаа. Хэрвээ биш байвал заримдаа болохоор ингэ Roboto light гэдэг шиг ингэ ардаа bold гэсэн байдаг. Яг тэр тухайн фонтыг тухайн өөр солих байгаа фонтны яг тэр хэмжээнд нь солих хэрэгтэй. Жишээлбэл за Poppins энэ хэзээ би компьютер дээрээ суулгацсан байгаа гэсэн үг. Poppins. За тэгээ Poppins-ийн bold байх хэвээр. Яг тэр гарчгийг солих байгаа учраас. За тэгэхээр Roboto bold-ыг Poppins bold болгоно гэсэн. За ингээд replace хийхээр темплейтийн одоо бүх Roboto bold нь Poppins bold болж өөрчлөгдөж байгаа. Сайн нэг ингээд өөрчлөгдөж байгаа. За close хийгээд ингээд харахаар эдгээр бүгдээр ингээд юм Poppins тэгээ bold. Тэгээ энэ мөн адил Poppins тэгээ bold байгаа. За тэгэхээр энэ одоо жишээлбэл bold байж болохгүй. Тэгэхээр эн чинь өөрөө Roboto light. Тэгэхээр үүнийг одоо Poppins light болгож өөрчлөх хэрэгтэй. За тэгхийн тулд яг энд нь өөрчилчих юм бол ганцхан энэ хэсэл өөрчлөгдөж чинь темплейт бүхэлдээ өөрчлөгдөхгүй. Тийм учраас мөн ялгаагүй edit тэгээ finds-ны replace fonts гэдэг. За Roboto light гэдэг уусаа гадарч байгаа. За үүнийг Poppins тэгээд light. За энийг ингээ replace хий. За тэгэхээр ингээд энэ бүгд ингээд дагаад өөрчлөгдөж байгаа. За энэ мэтчлээ. Ингээд энэ бүх хуудсууд дээр өөрчлөгдөж байгаа. За одоо харин энэ дээр фонтыг өөрчлөхөөр нэг юм жижигхан алдаа гарч байгаа. За тэр бол фонтны нэг одоо энэ жишээлбэл ингээд энэ талтаа ингээд бүр ингээд наалтчихж байгаа байхгүй. Угтаан бол дизайн бол өөрөө тэг зурагдаг байгаа. Дизайн бол яг энэ шоомыг л одоо
эннийхэн харалдаал байх хэрэгтэй. Гэтэл нөгөө фонт сойсноос болоод ингээд энэ хойшоогоо ингээд болчих юм гэсэн үг. За тэгэхээр иймэрхүү алдаануудыг нь бас давхар засаад явах хэрэгтэй болчихж байгаа гэсэн үг. За тэгэхээр одоо фонт сайзыг өөрчлөх ч юм уу мөн эсвэл энэ боксыг нь одоо баг зэрэг хойшлуулах. За бас хит хойшлуулахгүйгээр ингээд иймэрхүү байдлаар жоохон засварууд хийх хэрэгтэй болчихж байгаа. За энэ текст бокс өөрчлөх бол өөрөө тусдаа нэг заавар энэ өөр видеон дээр байгаа. Гэхдээ ер нь бол ингээд фонт өөрчлөгдөнгүүд дагаад энэ юу өөрчлөгдөж. Одоо энэ жишээлбэл ингээд энэ дөрвөн талаасаа яг ийм ижил хэмжээтэй энэ shape дотор ингээд харьяалагдаж байгаа ш. Гэтэл энэ global гэдэг үг жишээлбэл хоошоогоо ингээд бүр ингээд наалтцсан байгаа байхгүй. За тэгэхээр энэ бол дизайнер үед л ийм байж болохгүй учраас энэ яалтч ингээд баг зэрэг энэ хоёр талаасаа энэ зай авах хэрэгтэй. Тэгэхээр энэ зайг нь бас ингэж янзалж хөгнө. За тэгээд бас хитрхи ингэж төшлөөлж болохгүй ерөнхийдөө ингээд баримжаагаараа ийм болгоно гэсэн. За энэ фонт солих явц бол ихэвчлэн хуучин загварууд дээр их гарч байгаа. Тэгэхээр одоо энэ сүүлийн үеийн загварууд бол ийм фонтыг replace хийх баг шаардлагагүй. Зүгээр яг хуучны загварууд дээр засвар хийх нөхцөлд яг ийм фонт солих хэрэгтэй болж байгаа. За тэгээ фонтыг replace хийхдээ бас анхаарах зүйлсүүд бас байгаад тэр нь болохоор яг энэ саяын одоо энэ нөгөө боксны гадуур болчихж байгаа. Одоо энэ жишээлбэл ингээд доошоогоо хит унчиж байгаа. Тэгэхээр үүний боксыг ингээд засаж таарах гэдэг. Гэхдээ яг үндсэн тэр их хувийг нь их сайн харах хэрэгтэй.